жилийн цалингаа сарын дотор олмоор байна уу? 10 жилийн цалингаа жилийн дотор орломоор байна уу? За сайн бацгаана уу? Өнөөдөр би Жулитэйгээ хамт зөвлөгөө өгье гэж бодоод байна. Ер нь фермерийг хизээ хийх ёстой юм бэ? Ер нь би өнөөдөр эхлэх үү, тэтгэвртэй гараад эхлэх үү, ер нь хизээ хийх вэ гэд хүмүүс айгүй их асуудаг. Айл болохын бизнесийг заавал тэтгэврийн нас гэд хүлээгээд авахгүй. Залуу байгаа дээрээ, эд бүтээмжтэй байгаа дээрээ эхлэвчээ гэж зөвлөнө. Яагаад тэгэхээр бид нар нэг үнэ тавьчаад энийгээс хаагаад мөнгө олох гэдэг биш ш. Бид нар 10 өдөр, 20 өдөр, 30 өдөр, 40 өдөр. Өнөөдөр манайх ингээд 70 эд өдөртэй гэхэд би жилийн цалин бид нар сарын дотор олчихно. 10 жилийн үр ашиг шимийг би жилийн дотор л фермээс олох гэдэг. Тийм учраас та бүхэн айл болох залуу эхлэх хэрэгтэй. Мөн дээрээс нь та өнөөдөр фермийнхаа үйл ажиллагааг ихэрчлээ гэхэд үр хөвгтөр чинь дагаал таныг туслаад яв. Ингээд хүүхэд наснаасаа аав ээжигээ дагаад энэ бизнесийг, энэ фермерийн үйл ажиллагааг бүр ингээд цусанд нь шингээд дагаад хийгээд өглөөд сураад явчихна. Тэгэхээр энэ бол өвлөөслөл бизнес. Хэдэн үед амтсан гадаадынхан болвол одоо эмээ өвөө өөр хүүхдүүдээр ингээд 100 жил болсон фермер байдаг шүү дээ. Та бүхэн заавал тэтгэврийн насыг хүлээгээд авахгүй, айл болохын эртгэн ичил санаа зовхын байхгүй, залуу насандаа өндөр орлоготой цэвэр агаарт амьдрахыг хүсвэл эрчимсэн байдлаар жохоор ороорой гэж зөвлөмөр. Би та бүхэндээ бүх мэддэг шатгаа танд хуваалцаад дараагийнхаа дугаартаа мэдээлэл өргөе. За баяр та дараагийн бичлэгээр та бүхэнтэйгээ уулзтээ. Асуух асуулт байвал над руу явуулаарай.